байтхан хүмүүсээ өнөөдөр бүгдээрээ ремиксийн дугаарыг бичих болно. За мэдээж бид төр утас руу орно. Юу хон тв зэвж гаратур алтаа шүү. Зээ утас руу орлоо. Шүлүүр дээр. За энэ тав 0304 67 гэсэн дугаар эсэ. Холбогдох боломжгүй гэж байна. За таны хичээсэн залгаж үзээрэй. Гримиксийн дугаарыг би танд танилцууллаа. За баяртай.